За, сайн уу, найзуудаа, юу байна? Ажил амьдрал нь сайн уу? Ойр уулзаагүй та гурав бүр яаж юм бэ? Бид гурав яах вэ? Бүр яг байх байдгаараа байгаа шүү дээ. Миний найз чинь бүр юу вэ? 10 жилээс илүү хөөрхөн болсон байггүй юу? Хөө хөө хөө. Нүүд дуруулаа гэдэг байгалийн бүтээл. Харин тийм. Усыг харлаа. Энэ үнэртэж байгаа үнэр мүнэр үнэрлээ. Юу ой, миний найз ер нь үсээ угааж үзсэн үү? Биш ээ. Угаадаг үстэй. Угаадаг. Хамгийн сүүлд хэзээ угаасан? Өнөө өглөө. Өнөө өглөө? Тийм, яасан яаж юм? Юу, миний найз ямар шампунаар үсээ угаадаг? Таарснараа л. Таарснараа? Ядарч гинөө. Хэдүүлээ уулзаад гоё юм тий. Энэс уух юм уу гэж? Чи миний найз ус уугаач. Үгүй, усаар яах юм бэ, Санжаа? Ундаа уулдаа, миний найз. Ундаа. Ундаагаар яах юм бэ, миний найз? Том болчоо. Пиво. Үгүй, ундаа уучихаа. Ундаа. Пиво. Жүүс. Пиво. Жүүс уучихаа. Гурвууланг нь уучихъя. Гурвууланг. Яа. Хөөе, найз нь хөөрхөн найзаагаа дуудсан шүү за. Хүү, юу яриад байгаа юм бэ? Миний найзаас хөөрхөн охин хорвоо дэлхий дээр үгүй шүү дээ. Манай Оюука даруухан болохоор хөөрхөн гэжээ. Хачи байгаа юу? Хачи орж ирнэ одоо яана? Хэсэг хугацааны дараа. Йоо, ёстой гоё дуулах юм аа нэ. Дахин уулъя. Дахин уулъя. Дахин уулъя. Дахин уулъя. Хэн бэ? Үгүй ирэхгүй сте. Манай хөөрхөн найз Мишель. Танилцаач ээ. Зээж та. Йоо, үгүй сайн уу? Санжаа, мөнх жаргал. Мишель. Мишель ээ? Йоо, ямар гоё нэр вэ? Би нээрээ ийм нэр ёстой амьдралдаа өмнө хэзээ ч сонсож байгаагүй шүү дээ. Ийм гоё нэр. Энэ нэг аймар гоё нэг тийм гоё анхилуун цэцэг шиг үнэр чиний үснээс үнэртээд байна. Баярлалаа. Йоо, ямар аймар хүчин юм бэ? Юу? Байж яах юм бэ? Мэ усгүй. Хөөе, гурваа. Миний ам бас цангаад байна. Хөөе. Усны хүчийг ямар их юм уу гэж. Тий? Мөнгөгүй байж. Юу яах вэ? Гоё дуу дуулах уу? Юу, Мишель ээ? Тэгээ л да. Тэгээ. Ямар дуу дуулах уу? Намайг дагаа цанга гэдэг. Ямар классик юм бэ? Хөөе, монхоо. Би явлаа шүү. Ой, чи яв. Жов. Монхоо тэр намайг дагаа цанги. За. Хэсэг хугацааны дараа. Йоо, ямар гоё юм ирдэг юм бэ? Би найз яаж үсээ ийм гоё адилгаад байгаа юм? Үгүй ээ, найз нь ч гэсэн чам шиг ийм үстэй байсан байхгүй да. Тэгээ Монсын гэмтэлтэй үсэнд зориулагдсан амбар шампунаар угаасараа л ийм гоё болсон штэ. Дээрэс нь штэ, найрлаган дахь загасны коллеги амин хүчлийн нэгдэл нь гэмтэлтэй үсийг нөхөн сэргээх үйлчилгээтэй байхгүй. Миний найз ингээ байнга хэрэглээд авах юм бол эрүүл, зөөлөн торгомсог үстэй болно ш. Гоё гасны. Ахаа. Хүү хүү. Бүсгүй минь чи эсгэж яваарай. Цэвэрхэн байлан чимж яваарай. Бүсгүй минь чи нэвсэж яваарай. Цэмцгэрхэн байлаа. Ой, ой, Оюука!.